Yeah, thank you for invitation. Маш гайхалтай сайхан байлаа. Үзэгчид ч бас намайг маш сайхан хүлээж авлаа. Хэд хэдэн галзуу данк хийж үзүүллээ. Энд байгаадаа маш их баяртай байна. Дараа жил дахин уулзна гэж найдаж байна. Монголд хоёр дахь удаагаа ирж байна. Өнгөрсөн жил FIBA-гийн тэмцээнд урилгаар Slam Dunk үзүүлбэр үзүүлсэн. Тэр үед үзэгчид намайг их сайхан хүлээж авч байсан. Өнөөдөр Монголд үзэгчид намайг өмнөх жилийнхээс ч илүү гайхалтайгаар хүлээж авч байна. Маш их баярлалаа. Би хөл хоорондоо бөмбөгөө оруулж Slam Dunk хийх төрөлд хамгийн өндөр үсэрч Гиннесийн рекордыг эзэмшдэг. Сагсны энгийн самбар 305 м байдаг бол би Slam Dunk 320 м өндөртэй самбар дээр хийж байсан. Яг одоо манай Польш улсад хасах 2 хэм хүйтэн байгаа. Намайг 2 өдрийн өмнө энд Монголд ирэхэд Монголд хасах 35 хэмийн хүйтэн байсан. Гэхдээ дажгүй, гоё байна. But it's pretty nice. It's pretty nice.